Zato ih mučimo, koga mučimo. За надад хоёр асуулт байна. Эхлээд сая агарын тээврийн тухай асуудал хөндөгдсөн учраас энэ асуултаа эхлээд тавьчих гэж бодож байна. Ковид цар тахал амаргүй байгааг бүгд мэдж байгаа. Гэхдээ улс орнууд өнөөдөр эдийн засгийн нөхцөл байдал ер нь хэвийн амьдрал руугаа орохгүй бол болохгүй нэ гэд агарын тээврийн салбарууд бол өөрчлөгдөж байна. Тухайлбал манад одоо бас ингээд агарын тээврийн салбарт явж байгаа Asiana Airline-ыг харж байна, Korean Air-ыг бид нар харж байна. Үйлчлэг нь яг хэвийн горимд орсон. Үнэхээр үзүүлдэг үйлчлэгээ гоё үзүүлээд хүнд бас сэтгэл ханамжтай тэн айц төрүүлэхгүй ингээд хийж байна. За ингээд Мятийнхаа онцоор нэцэх болохоор иргэдээс бидэнд маш гомдол ирсэн. Яасан? Яг л нэг хөсөөтөд байгаа юм шиг тэр үйлчлэгч нарын өмс зүвсэн ховц нь буун яг нэг тэр улаан бүс байгаа юм шиг ховц өмссөн бүх иргэд тойрхтой үйлчлүүлэгчээ нэг шүргэж ингээд уурсан бухимдсан өгч байгаа хоол ундна гэсэн чинь савнд нэг хүүтэн ганц бүтэр бороочг юм өгөөд ингээд байж байна. А тэгтэл яаж нөгөө онгоцнууд бол үн ханшийн хувьд мят энэ бусад эйрлайнууд яг адилхан байна. Авч байгаа энгийн бизнес класс нь ч яг адилхан хэрнээ үзүүлж байгаа үйлчлэгээ тэнгэр газар шиг байна. Тэгэхээр халтар сайд одоо та бүр онцгой арга хэмжээ аваад энэ мята энгийн гомлоо шилжүүл. Эсвэл тийм байгаа бол ягаад ийм адилхан үнэтэй хэрнээ ийм мухай үйлчлэгээ үзүүлж байна? Энийг халахыг танд би яг хоцоотой үүрэг болгож бүр хэлээ. Би бас энэгээр асуулга тавьж байгаа, асуулт тавьж байгаа. Тэгээ нэгд энэ та өөрчлөлчөөд одоо энэ дээр ямар арга хэмжээ авахаар нь хариу хэлэх хэрэгтэй вэ? Хоёрт нь Монголын иргэний агарын тээврийн энэ бүхэл бүтэн салбар яам байж хат мятийн онгоц буугаад ирэнгүүт одоо баахан мэрэгжлийн хаалт төсөөтх нөө бас нэг баахан хүн тэр хоолонд оронготой хүмүүсийг нэрээр нь дуудаад ингээд гаргаж ингээд хитэн цаг болж тэнд хүүхд уйлдаад баг тэндээсээ халдвар аваад буух хэмжээнд болж байна. Тэгээ энэ зөвлөүүдийг халж өгөөч энэ хүний эрх энд мятар зөрчигдөд baina гэж байна. Тэгэхээр иймэрхүү зүйлийг одоо ярьж байгаа улсын онцгой комиссар таны хүч дутаад байдаг бол та энэ байнгын хараамбараа та ярьж байгаа энэ асуудлуудаа шийдэх хэрэгтэй байна. Ер нь энэ эрүүл мэндийн сайд манай энэ зам тээврийн сайдгээ зарим сайд нарын тэнд ингээд асуудлаа тавьдаг тэр нь шийдэгдэггүй одоо нэг бяр дутаад байна уу эсвэл одоо ингээд байна. Ийм тохиолдол байл бид нар бодит үнийг та хэлээч. Энд нэг асуултанд хариулт авъя гэж бодож байна. Дараа би шууд аюугаа авчаа 1 минутаа. За хоёр дахь нь сая яг яриад энэ л ганц манахаас шалтгаалаагүй бусад нөхцөл байдал амаргүй гэд. А гэхдээ бид өөрсдөө шалтгааллах юмыг зохион байгуулалттай менежменттэй хурдтай хийчихвэл бид өнөөдөр ийм их хэмжээний өдөрт бараг одоо 9 сая гэж штэ сая Галийн ерөнхий газар үндэсний статистикийн газраас харахад нүүрсний экспортоос алдагдсан боломжийг бид ингээд өдрөөр нь тооцоод үзвэл дээрэс нь зэсийн баяжмлаа тооцоод үзвэл бид бол асар их алдагдал хүлээж байна гэд. Сангийн сайд бол одоо 370 тэрбум төгрөгийн алдагдал одоо эндээс бид хүлээхт болж байна. Энэ өөрөөр 21 оны нөгөө бидний төсөв тусгацсан төлөвлөгөө биелэхгүй байх нь тодорхой болж байна гэж байна шүү. Тэгээ энэ дээр шалтгаан юу юм гэхээр мэдээж нэг талаас тэр байгаа. Гэтэл биднээ шалтгааллах зүйл байгаад байна. Одоо жишээлбэл за халтар сайд 81. За энэ мятийн үйлчлэгэн дээр анхаарья. Бид нар мятийн захирлын үр гүйцэтгэх шинээр томилогдсон. Одоо нэг төдөр маргааш гэсэн би бас уулзаад энэ талаар тодорхой чиглэл өгье. Ер нь энгийн горимд шилжих гэдэг дээр яг манай улсын онцгой комиссаас гаргацсан нэг журмууд байна шүү дээ айхтар. Тий, тэр нь хөдлөхгүй тийм юмуд байна. Яг нэг нүгэлж хэлэхэд. Тэгээ энэ дээрээ би улсын онцгой комиссийн даргад бас хүсэлт явуулсан. Ялангуяа тэр хоол ундын нөгөө битүү бакетлсан байх хэвээр ил байх энэ төргөөд юмнууд байгаа юм. Тэр нь тэгээ өөрчлөгдөж байгаа. За хоёрдугаар асуудал тэр Мятийн онгоц хөшөө үндийн буян тухайн нис хонгосны буудлын дээр буусны дараа зорчигчдыг одоо нэрээр нь дууж буулгадаг удаан барьдаг энэ асуудал байна. Энийг би хил хамгаалах ерөнхий газрын дарга Лавгсрын генералд хэлсэн. Одоо энийгээ зогсоогооч ээ. Хүмүүс нөгөө хөшөө үндийн дээр юу Чингис хаан дээр ирж байгаа учраас тэнд бүх үйл ажиллагаа л одоо мятар гэдэг юм уу зам тээврийн ямар төлөөлж хараад байгаа. Тэр чинь нөгөө дотор нь мэрэгжлийн хяналт халдвар суудлын хил хамгаалах гайл гээд олон байгаа. А тэр дуудаж буулгаж байгаа нь бол яг хил хамгаалах ерөнхий газрын юм байл. Юу хилийн мэрэгжлийн хяналт хоёр. Тэгээ би тэрийг бол Лавгсрын генералд эртээ засгийн газрын хурал дээр бас чиглэл өгсөн. А тэрнээс хойно одоо би ингээд инженеэс гараад бас юунаас мятихнаас суй. Тэр одоо өөрчлөлттэйг байгаа бол би одоо Лавгсрын генерал болохгүй бол одоо Нямбаатар сайд нь хэлье аа. Юуны хойд би өөрөө ч гэсэн энэ дээр анхаарах. За 1 минут хойнч юм гээш. Халтар сайда өөрчлөгдөөгүй байгаа бол биш ээ. Өөрчлөгдөөгүй, өөрчлөгдөх
бичихгүй байгаа. Тэгээ хүний эрэгтийн зөрчигдөд энэ тэнд хүн өвчин тусаад бууж гэнэ гэж яриад байгаа учраас таны бичиг явуулсан бол тэрийг хариу нэхэ шаардаад тэрийг биелүүлэх хэрэгтэй байна л да. Хин жишээлбэл шадар сайд үгүй тийм байхгүй асуудал нь одоо тэндэ байгаа болов гэдэг ингээи хоёр сайд хоёр өөр юм яриад иж болохгүй. Нэгд эндээ анхаарал мэдээлэлээр хоёрт би танаас асууад нэл л очоод одоо энэ нэр томьёонуудаа болоо энэ засгийн газар одоо ингээд ковидгүй зүүн ч гэдэг юм одоо баахан дижитал гэсэн нэлэл нэг одоо ногоон бүс мүс гэж энэ нэг хачин нэр үчин сүйдээ та нарыг бүр ороогоод байна. Харин ямаа хийсэн шиг хийгээд энэ нөхцөл байдлаа зөв үнэлт дүнэлт хийгээд явла та. Та нар терминала барихтаа урд хөштөгөө яриад дипломат болоод хувийн шугамар ярьж хөөрөлцөөд а сая тэр нүүрсэс чиглэг рүү шилжихдээ бас одоо энийг ярьж хагаад энэ тэмэрлэлт хийж байгаа компаниудтай хугацаа өгөөд за 2023 оноос ч гэдэг юм уу энийг зогсоод одоо чиглэг рүү шилжнэ та бүхэн бэлтгэлээ энэ хүртэл хангачаараа гэд бас бид ирээдүгөө эдийн за 81 халтар сайд зүгээр терминологийн хувьд яриад байгаа болохос ша чингэлгээр тээвэрлэнэ гэдгийг бол оюун жим гүшүүнээ бид нар айлын талаас манад удаа дараа мэдгдээд бид нар аж ахуйн нэгжүүдэд энийг маш тодорхой чиглэл өгсөн. Та бүхэн юмаа төлөвлөхдөө энийг анхаараарай. Айлын талаас цаашдаа энэ одоо юуны экологийн аюулгүй байдал гэдэг юм уу тоосчлт энэ төр бүх юмаа тооцоод цаашдаа ер нь чингэлгэр рүү төлхөө явах нь байна шүү. Тий, бид нар бол тэрийг бүх аж ахуйн нэгжүүдэд автери үнцгийн төвөөр дамжуулаад нөгөө тээвэрт оролцдог аж ахуйн нэгжүүд гэрээтэй аж ахуйн нэгжүүдэд мэдгэтсэн баг. А? Оо, 40 мар өнгөрсөн онд үсттэй. Тий, өнгөрсөн онд. Гүүг, тэгээ одоо чингэлгээр явж байгаа шүү дээ юм жим гүшүүнэ. Гүүг, та ялгаагийн ойлгохгүй байна. Чингэлгийн терминал дээрээс урагшаа гаргах цагаан хатаас чингэлгээр тээвэрлээ шууд гарах хоёр чи хоёр өөр байхгүй юу? Тий, одоо бол